нэм их 37 мөнгөтэй. Зяад руу дахиад тоглоо зохион байгуулж боломжтой да явуулсан. Яагч төгөл төр бүмийг барьж авч байгаа юм байна. Зяачин зэрэг бөмгөө алдчихлаа да хамгаалагч маш том алдаа гаргасан. Наа Юта олж харсан Ютагийн зохиол чонноод гараад ирж байна. Санада зайн хамгаалагч маш том алдаа гаргасан. Явсаар байгаа Юта дээр бөмбөг ирсэн. Шууд хаалгачийн баг талтан зогсөн. Рикоби бүгд гой гарж ирж байна да. Ямар урт чадвартай тоглогч вэ гэдэг харуулж байна. Юта дэг дарж байгаа зогсөн нэмээ зогчлоо. Хаан Сэрчин клуб одоо л яг тоглолтондоо орж тоглоонуудаа төгсөж чадчихин да. Залмар 18 дугаартай анх 2 оноор цаг 2 тэг болгож байна. За энэ араас нь зуурж үдсэн, унж үдсэн. За энэ Юта ямар гоё иргэсэн юм бэ. Халуун явуулсан төгөлдөр хаасан ч гэсэн хаалганы хөндлөвч оноо. Ягаар хөрчүүд өгөө гэж байгаа юм байна. Юта. Хурдтай да Юта цаана дамжуулт өгч чадсан. Бат хөлгүүн гараад ирсэн. Бат хөлгүүн доогоор дамжуултыг. Дамжуулт хоёрсон. Яндас. Бат хөлгүүний буцаад одоод харсан алдаа байхгүй гэж үзсэн. Бат хөлгүүний зөвхөн хязгаарлагдчихлаа. За энэ хэрвээ анх хоёр хөрөл отно бол байхгүй хаа ганцаараа гард ирсэн анх хоёр дамжуултыг өгсөн хаалруу зогссон тоноор цаг дөрөвтийг болгож холдуулж байна Юта. За энэ хүү Мишима Ютагийн хувьд энэ тоглолтод дүбл толлууллаа. Тоглолтын эхний голыг оруулсан түүний хувьд тоноор цаг дөрөвтийг болгож холдууллаа. За энэ дамжуулт тэнхтүрийн дамжуултыг магтахгүй байх аргагүй. Гой дамжуулт гарч ирсэн анх хоёр суулгаад хүлээцтэй 50 байла энэ ч гэсэн үр дүн төрлөө. Заинт Юта хүрсэн бол отон тоглолт байх байсан. Тэгээд анх хоёр өөрөө бөмбөнд хүрээд голын амжилтыг өгсөн. Довтлогийнхэд анх